За, бичлэг эхэлсэн. А, бичлэгэн дээр дэжгүй. За, юу ч битгий дуугаар за. Чи зүгээр ингээд бичлэг оруулахаар бол юу заа. Миний дууг хаагаад тэгээд ингээд оруулаарай. За. Дууг нь хаачих болно юм тий. Юу наа чи хэр бичдэг? Энэ нэг vintage төрлийн камера гүйцэхгүй л дээ. Тийм үү? Э, одоо ингээд амар одоо амар чад шүү дээ. Ингээд томруулж. За. 50. Яа! Хайр. Йоо. Амьдралаар амьдр. Чамд тохиолдсон хамгийн гайхамшигтай зүйл бол амьдрал өөрөө юм. Нэгхэн удаан амьсгалж байгаагаа анзаараад үз. Өөр хэн нэгэн үүний төлөө юу ч хийхэд бас өгөхөд бэлэн байхад чи бид хоёр үл анзаарна. Заримдаа хагацал, гуниг гэсэн хэний ч хүсэхээргүй тэр л мэдрэмжүүд оршин байгааг минь анзаарахад хүргэдэг. Тэр дайнд явж байгаа эрчүүд сэлмээ даах юм уу? Яг ард гэрт нөхөр авгай яаж байгаа бол гэвэл чи урагшаа үгүй та явах юм уу, дайнд хүн авч чадах юм уу? А? Нөгөөх чи одоо яаж байгаа, хэнтэй самарч байгаа бол? Ингэх үед эр цэрэгт ялалт гэж ирэхгүй. Монгол цэргүүд яагаад ялж ирсэн? Ийм бат гэр бүл ийм байдаг учраас тэд ялж байгаа юм. За, эр нь эм нь эрдээ үнэж, эр хүн эрдээ амласан бол үгнээсээ буцахгүй. Ийм зарчим энд үйлчлээд байна. Тэгэхээр Чингис хааны саяны хэлсэн шударга байна гэдэг зарчим бол юу юм? Орчин үед Чингис хаан яг орчин үед нэг охины аав Монголд одоо ээж байгаа ингэж. За, энэ охид нь гэрлэх хүртлээ ямар байсныг, охидтой юу гэж хэлснийг би мэдэхгүй. Тэнд байхгүй. А гэхдээ Чингис хаан өнөөдөр охидуудад юу гэж хэлэх вэ гэхээр чи хэзээ эр хүнд за эхнэр чинь болъё гэж хэлчихэд яг үгэндээ ямар ч байсан, тэр нь ямар ч хүн явцын дунд байсан, яг тэр чигтээ тэр эрд амласан чигтээ чи эхнэр, хамгийн сайн эхнэр байж дуусна. Тийм тэгж чадах үедээ эр хүнд гэрлэе гэж хэлээрэй. Эхнэр болъё гэж хэлээ. Тэгж чадахгүй бол битгий эр хүнд амла. Өөр өдр дураараа толгоороо хөл юм, хөлөөрөө толгой юм. Чи өөрөө дураараа шийд. А хэзээ тэгж чадах болно? 30 40 хэдэн нас байна уу? Тийм бэлэн болсон цагтаа л эхнэр болох ам өгч өгсөн бол. I ain't saying that I'm holier than thou, but I'm much better now. I clean my shit up. Гайхаад. Одоо чи гоё инээлтэй. Оо, яа, яа. За, одоо эхэлсэн. За, эхэлсэн. За, улаан орпоо шүү дээ. Том За, за, за. За, яг ийм их шүү. Энэ болно зү. За, аа багийн. Аа, оо бэг. За, эхэлсэн шүү. Йоо, жиж. Идэхгүй. Хэдий үлдэж байгаа нь зовж шаналдаг ч хэлээ. Энэ бол орших үе. За. За. За, гоё. Хүнийг хайрлана нь бас хайрлагдана. Дэмжиж бахархана, санаж битэрнэ, уйлж бас инээж тэрнэ гээд хүнээс хүнд гарах. Тэр бүгд ямар өвөрмөц бас үзэсгэлэнтэй юм бэ? Уйлаад хашгираад ирэхгүй тэр хүний явсан орон зай эзгүйрэхэд амьдарч байгаагаа мэдэрдэг тэр гүнзгий амьсгаг авахад ямар хэцүү болдгийг хайрлагдаж магтуулж хайрлаж эхлэхэд тэр нүүрний баясгалан авчирдаг инээд ямар амархан илэрдгийг мэдрэхэд амьдрал өөрөө богинохон юм уу даа. За, тодорхой хөнгөлөлттэй ус байгаа шүү дээ дотор тий. Тэгээд усны даралт доош яваад очиж яваад шүү дээ одоо. Унаар авсан шүү дээ. Авсан яваад очлоо тий. За, тэгвэл би гараа авахаар яах вэ? Аа. Асуусан биш тий. Яг асахгүй. Аа, усны даралт байгаа шүү дээ. Тэгээд бас агаарын даралт байгаа тий. Агаарын даралт одоо энэ цаасан дээр хаашаа чиглэж үйлчлээ тий. Тийш. Тий. Одоо энэ зүйл хаашаа чиглэж байгаа юм? Хажуу тийшээ тий. Тэгэхээр нэг ус асгах гэсэн чинь агаарын даралт гэдэг зүйл үнэхээр яах вэ? Гадаргуудаа перпендикуляр байдаг байна шүү дээ, тийм үү? Ямар ч үед. А тэгээд энэ нөгөө заавал хатуу сав гэсэн учир нь агаарын даралт энэ савны жинхэнэ ёроолд нь учирч байгаа юм. Агаарын даралт. Тэгэхээр тэр агаарын даралтыг нь яг энэ хатуу сав учраас ингээд өөрөө хаачиж байгаа байхгүй юу? Тэгээ зөвхөн усны баганы даралт л байгаа. А нөгөө талд нь агаарын даралт тий. Агаарын даралт чинь атмосфер ойролцоогоор хэдэн градус гэдэг билээ? Crazy, crazy, crazy. Буйнаас юм эндээс юм шүү. Байж шүү дээ. Ман чи шаардсан. Солонгос очсон. Тэгээ Йоо аймар. Нөө хүмүүс нь өөрсдөө харж байгаа гоё юм тий. Солонгос руу би буйнаа зогсож чадаа. Буйнаа. Үгүй удах санагдаад. Найз Наа чи муучтэй юм. Чи соо захгүй сэргэж байгаа юм. За. Hello, hello guys. Босд юм уу баг? Үгүй битгээр. За. Тоги байж тоги. Оо. За дамдаа зоригтой амьсгал. Yeah! Чи зэрэгтэй. Барцтай найзаачтай. Баяртай. Гөвнөө жаа. За ингээд Дами in the house. Bye guys. Гунигтай үед нурууг минь элэх тэр гарны илбэн толгой гутаалахад эрүүг нь өргөх тэр хуруунууд яагаад тэд ийм дотно юм бэ? Мартагдахааргүй. Бүр үүрдгээч. Байгаа цаг хугацаагаа зугаацаж биш хүнд итгэж, хүнийг хайрлаж, ярилцаж голын хөөнөөр алхах хоёр биесийн хөлний чимээг хэрхэн зохицдгийг мэдрэхэд дэндүү тааламжтайгаар орших болов уу? Хааяа ч болов хэн нэгний хоосон цаг дүүргэж харамсахгүйгээр дэмнээд өгөөрэй. Бяцхан мэдрэмжийг сэргээж гэж юм билүү. Тухайг нь үнэрлэе да. За. Гэсэн чинь болортой. За, тэнэг дууслаа байж тээ. За. Өө за. Ой ой. За тэгэхээр за. За байж тээ.